Something bad. Өглөөний мэнд guys. Өглөөний Өдрийн мэнд, мэнд. оройн мэнд. Үзэж байгаа цагийн мэнд. Шөнийн мэнд. За бид хоёр зайсан хоёрын талбай дээр ирлээ. Гэсэн чинь мөрөн намайг дахиад өдлөлт биеийн хүчээр үзье. Наад компьютерийн тоглоом, утасны тоглоомыг чинь тоглож ханлаа. Хөлбөмбөгөөр эхлэе мэхлээ. Тэгж Бэлс. Би ийм тоглоомоор л намайг хожинд бус юм дээр чамд нэг ч юм дээр шанс байхгүй гэ бэлс. Одоо тэрийг батлах гал энэ ч зогсож байна. Тэгээ бид хоёр гурван төрлийн тоглоом тоглох юм. Хамгийн ихнийх нь олонгууд жонглоор юм. Тэгээ хамгийн их хийсэн ер нь бол ялна тий. Йоо чи ямар амар хийд юм бэ сая. Йоо. Хоёр дахь нь олонгууд тэр хаалганы хөндлөвчийг хөндлөвч гэдэг нь одоо дээдлийн шонгийн. Тэгээ түрүүлж хоёр онсны болохоор. Тэгээ тэрээс хоёр онсон. Хамгийн сүүлийнх нь бол яг нэгin эсрэг нэг. Хаалц тоглоно. Хаалц тоглоно. За тэгээ эхлэхүү. Жонглерын дөрмийг ярьчих. Ер нь бол өвдөгнөөс дээшээ л явал нэг гэж тооц. Энд чинь ингээ ойлгоод иж болохгүй юу? Ингэсийг ингэсийг ээж болохгүй юу? За чиний үсснээ тоглоё. Гурван хил дээр хамгийн хийсэн юм уу? Тий. За тэгээ. За шууд хаачуулаад аваадаад. Чигл. Чамд боломжийг олох. За За. 1 2 3 яа. Нэг. 1 2 3 4 5 6. Эр 91 92. Яа, Аа! асар их Аа! Яа ядарч. Чи гурван хил дээрийг 92 хийх үү? Хе хе хе. Йоо ямар өглөөтэй байна. Энэ бол амар. Ой! 65. 65 92. Би ингээд 30-ын тэргүүл аваад эхэллээ баг. За дээрээс эхэлнэ. За явсаа. 93 94 95 96 97 98 99 100. 96 97 99 0 72 172. Яа, 177. Би хэд байгаа лээ. 72. За одоо 200 ихгүй бол энэ шансгүй юм байна. Яа, яа өглөө. Амар ядарч чинь тий. Жонглер дээр ингэж ядарна гэж юу байсан бэ? Харин тий. Эхлээл алдсан гэж орж ирдэх юм. 73 74 75 76 77 78 79 24 Ее! No! 224. Амар тэнийг юм алдчлаа. Би амар хичээчлээ. Тэ нэг хил дээр 75-ыг дунчлаа шүү дээ. Сайн. Өөрөө 100 хийчээ сайн сайн ч гэж. Доромж муухай юм бэ хөө. Хүний хажуу зүгээр 100 гаруй жонглоцоо 75 хийж сайн байж шүү дээ. За тассан. За. Яг яг. Би ажил. Угаасаа ойлгомжтой. Энд чинь угаасаа ихтэй л ойлгомжтой тоглоом байсан шүү дээ. Чи тэгвэл ингэж чадах юм уу? Харж ээ. Ингэж чадах юм уу чи? За. Ее! Яа! За хоёул хин амар скил хийгээ үзчихье. Зүгээр экстра. За. Яа! Яа хоёр. За хоёр юм уу? Аа. Хоёр л юм юм уу те? Нэг л хийчих те би хожигдъя. Нэг хийгээ араас нэг хийчих. Тэр байх. За 1-0. За хоёр дахь тэмцээн. Нөө хөндлөвчөө онно. За хоёул эд зөгчиж хоёр онох бол. Би бол ер нь нэг цохиол хоёр ончих байх гэж бодоод. А боломжгүй л үү? За. За. За эхэлсэн. Явсаа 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 явсаа. Энэ сая хамгийн амар халаалтан дээр нэг онцсон шүү дээ. Энэ ямар өвчтэй юм бэ өө? Анда Кристиано Роналдо. Үгүй үгүй. Йой за барилтгаасаа дагалцах нэг гэж. Пүү. Яа, онцлоо манайхаа. Одоо би дуусгана. Зүгээр дуусгана. Ээ, та хоёр азаа хийц. Одоо дахин шанс байхгүй байсан. Хоёр азаа хийцээ. Тэ, чи сая хоёр азаа хийчлээ шүү дээ. Одоо бол би бол чамайг бол яасан ч хожино андаа. Яг мөрөн цоглоо. Ганцхан оноо үдчмээр байна өө. Ээ. Би яг цогтөг хөлөөрөө цохоог байна guys. За цадаа. Би яг солгоо цогтож дандаа яг үндэ. Яа. За ер нь миний хөл зам бэрхтэлтэй болохоор би энэ дээр гоё дуусгаа. Сүүлийнх дээр нь зүгээр маазар чийл гэж бодож байна. Ее. За яг Одоо хоёр угсрал онцгийг. Яа. Солгоо хэлсэн мэт. Дуусгалаа энэ тоглоомыг. Йоо! Аа! Яа! Ястаа яг шүдэлсэн бодоод зүвсэн guys. Яг ийм зүйл шүү дээ. Энэ ер нь бол хожигдлоо хийж байгаа л юм л да ер нь. За за. Яа. Толгой хөл хийсэн шүү дээ guys. За, нэг нэг. Хожигдсон сэтгэлээ хэлчихгүй дөө. Гоё гоё гоё. Гоё нөө. Оо гуравт тоглохгүй сонирхолгүй шүү дээ. Тэгэхээр одоо сүүлийн талаа яг хайнагаас салах нэгээс нэг явах чинь. Тэгээ 5 голоор байна. 5 голоор. Хол самаарай. Йорай. Ямар суух суух суух. Нэг хүүтэд амжуулаад байгаа. Хэ хэ. Яа! Оо за энэ Yes! Йоо, за за за. 2-0. Яа. Би нэг чигээг бол. Ээ! Миний гол. Ой за зүгээр. Аха. Таасан. Йоо, ямар тэнэг юм бэ? Дөрнөө л. За 4-1 comeback байна уу? Ее! Би юу ч юм л байна. За шийтгэл юу лээ? Шийтгэл үү? За, Мойсе хажууд ирлээ. Би шийтгэлээ бодлоо л да. Ямар гоё шийтгэл бодлоо. Мойсийн лекц амар том байдаг штэ андаа. Чи мэдэх те. Тэгээ энэ Мойсийн лекц рүү ороод гоё охин найрна те. Найрна сте. Ийм л юм яриад байх юм. Энэ хаал. Йоо. Чи нэр нам миний нүрийг нэр үнэхээр түлж чадж байна нэр. Чамд бас баярлалаа гэж дахин дахин хэлье. Тэгээ одоо биелүүлэх гэж хичээе. Тэгээ өмнөөс чи амар ичж байна минь. Би ерөөс энэ сургууль орж үзээгүй юм да. А үзээгүй юм уу? Үзээгүй. Яг дотор нь юу болдгийг, ямар юм бэдий, тэр танхим нь хаана жэдий яг чи заагаад өглөх л та. Махаа. Одоо тэр ёо яг юу болох юм? Нилээ олон хүн суух уу? Бар 100 гаруй хүн багтдаг баха. Тэгээ би тэрэн донд охин ярин те. Тий, охин найр. За тэгтээ андаа мэн чамайг заавал найр хийхгүй. Найрах гал оролцчих. Тэгэл болоо. Тэр охин заавал найр идэх шаардлагагүй. Тэгээ зүгээр цэцэг бариад явах ч эвгүй биш үү? Би нэг чиний Энэ шат ячаад ямар богинохон шат. Жохон урт байгаад өгч. Энд чамд нэг хайртай охин гоох гэж байгаа юм шиг амар cringe нүүдэр харж байгаа хта хүмүүс. Яг тэгээд байна уу? Яа, лекцэн танихаа орцгоосон. Нэгэн дагаад орох гэж байна. Энд надтай үерхэх хүн байна уу? Дахиад надтай үерхэх охин байна уу? Байхгүй юу? Оо, би тийм голөгдмаар залуу нөө. Тоохгүй байна л да. Одоо цэцгээ зориулаад аваад ирсэн юм чинь. Йоо. Fuck. Одоо явъя. Йоо. Би яагаад чам шийдэл хүчээд өөрөө ингэж зовлостой гэж юу? Яа, би сая бүр амар cringe алаа. Cringe. Энэ хүмүүс нь үзэх юм бол уучлаарай. Йоо, шийтгэлээс шүү. Тэгээ тэр ах үнэхээр хөрөх байсан шүү. Ажиг нь очмаар л Аль хүн би? цэцэг өгдөг. Йоо. Охин арга завтай нас. Яа, яг өгөөд асан чи тэр инээж за баярлаа гэж инээж авч байгаа амар хөө. Би саяны хүнд оролцлоо. За амдаа баярлаа. Баяр хүргэе. Баярлалаа. Мундаг юм аа. Хоёулынх нь тэгээ энэ тоглоом энэгээр дуусааг байгаа гэдгийг санах хэрэгтэй. За, тэгээ бид нарийн маань бичлэг энэгээр ер нь бол дууссан guys. Тэгээд энэ үзсэн бүгд үзэгчид маш баярлалаа. Subscribe дараад лайк бас гоё дараад комент бичээрэй. Тий. Дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Something байлаа. Баярлалаа.